Хонтой өнгөрүүлсэн шөнө чиг. Автоматар орчлоо. Юу вэ гэж бодоос би энд ирж байгаагүй те. Тийм залбин те. Айлд орсон чинь автоматар Wi-Fi-г орчмоор. Чи нэр оруулсан юм бэ? За за. Тэг өвтнөө өвтчил тараас тэг ингэж удаан харуул ямар хоол юм бэ? Өглөөний мэнд гүнжээ. Сайхан л. Тэгэхээр жоохон туу. Яг 10 минут болоо сте би. Яа, наялчээ чи Яг 10 минут. Би замдаа нүрэ бодчих. Яа, тийм үү, тайван явж байгаа. Нэг цаг ч шиг. Урагшаага минь. Чиний над сайн байцгаана болчихдээ. Нэг цаг янзлсан өссөн маань иймэрхүү байна. Болоочтой наадах чи 10 минут нь л юм шүү дээ. Чи бодлоо өөр юм. За одоо хоёлаа ингэ шууд ингэ гарах чинь үү? Тэ. Тэгэлээ замаараа дэлгүүр орой. Айл багц гэх нэг багц өгдөн шүү дээ. Чоко пайтай юу? Сүү тарагтай. Сүү тараг авч болохгүй тэр чинь сүү тарагтай айл болох. Аа бас Тэр тийм нэг тий. чоко пай сет юм да тий. Тийм ээ. Тийм нэг сетүүдээ авч цаашлаа. Амар явд юм бэ. Мессеж өмнөдөө бол надад биш учирсан арга өрхөн зориулаарай. Хошин шогийн хоёр билет миний сэтгэл зүрхээс шүүмжлээрэй. Урмаа үзээрэй. Урмаа ямар мөрөж байна. Бидэнтэй хамт хонох уу? Тэг нэ. Хонтой өнгөрүүлсэн шөнө чиг. Бид хоёр хаана нэгснийг таадаа. Тадаан! Төв аймгийн Эрдэнэ сумд ирсэн байна. Юм өгөөд чамаа ууштай нааш чи. Бид хоёр өнөөдөр үхэр саана. Үнээ саана гэж. Тэгээ хоёлаа бүтггүй байна өө. Хоёлаа зөв юм ярихгүй дан дуутай авчвал яа тий. За ингээд өнөөдөр бид хоёрыг дасч авсан. Өөрийгөө танилцуулаарай. За сайн байна уу? Биш одоо яг бүтнээр өөрийгөө танилцуулах юм. Соднон байна. Манад ирсэнд баярлаа. Одоо энэ сайн замаар таарс байсан айдаад штэ. Аа. Дандаа манай хүслийн хамаатан байхгүй. Аа. Нөгөө хамаатан бодлоор ирсэн аваад ирсэн. Яа нам хүүхэн тий. Өнгөнчтэй хөрх юм тий. Хамгийн залуу нь хийм бэ? Хамгийн жоохон бол Отгон нь хийм. Тэгээ тэрнийг хоёр жижигэн нэг айлын хоёр юм боос. Тийм байна. Хамт яваад байгаа юу? Жоохон жижигэн гарцсан. Аа. Аав ээж нь жижигхэн байсан гэсэн үг үү? Бүр хэзээ ясаа нэг бухарсан бол Би нэг амар сонио асуулт асуучих уу? Тэний битээ оруулаа гэж. Энэ эргүүлэхтэй жах шиг. Энэ яг буух шиг хинтээ. Энэ охин баха, энэ охин бах шүү. Одоо эдгээр ингээ эрэгтэй эмэгтэйг нь яаж таних вэ? Одоо энэ шийж байгаа сте. Энэ болохоор охин нь болохоор хоогоор шин. Одоо тэр Аа. бүсээрөө. Бүсэрөө? Одоо тоогоор шийж байгаа сте. Одоо эдгээр нь болохоор доор байгаа сте. Хөөе тэр төмсөг нь харагдчихсан. Энэ борынх нь. Одоо тэр шийж одоо тэр яаш одоо тэр шийж. Өө тийм шүү дээ. Хоёр яг Өө харуулж жоо ямар хөөх юм бэ? Бид хоёр хувцснуудаа солихгүй. Одоо даарах юм байна гэдэг дээлүүд өмсөж байна. Инста үү? За би ич. За одоо ингээд өмсөөл ингээд тайлбар шүү дээ. Миний ч ажиллагаар миний эрүү сатаад. Би бүр ясаад тэр чанга болсон. Арай чанга уу? За за яа яа. Энэ жижигийг хартаар. Юу буржгаар юм биш тий. Хүүе буржгаар юм биш. Одоо морой барьж авах гэдэг юм уу те? Нэг шидэл барьчихлаа шүү дээ. Оо. Барьсан юм одоо? Би сая өөрийнхөө азыг сайн нэг шидэл хийчихлээ. Одоо 10 шиднэ яана. За нэг тийм байл. Янз орсон. Та ороог байна уу? Би дээд мэд өмсөн. Яа, хэцүү мэн те. Дээд мэд өмсөж өчөх. За за. Ой, сууртай. Яагаад энэ тэр юу болчих вэ? Өө өдөр алцаад шүү. Үе тэр унагнуудын үе энэ унагнууд хойлолцсон явж байгаа юм байна шүү дээ. Энэ жижигнийг хартаа. Нийтгээд бараад Яриа орох юм уу? Орчина. Ээж ааваас тэр жижигнийг найдоо. Яна. Хөө ингээ гараа авчихдээ шүү дээ. Бичигдэж гин үү? Бичиг жоохон ингэж Өөрөө ярьсан ч нэг зүгээр анх л байна. Нэг хөдөө. Энэжсэн. Би Монгол морь зэрлэг гэж байна шүү дээ. Сая. Таасаа орж болохгүй гэсэн мэт дээ. Оруулаа. Гоё имэйл нэмэж гоё. Гоё имэйл тавьчих. Ээ, иймэрхүү имэйл нэр амар үнэтэй мэлээ шүү дээ. Энэ хит баха. Аха. Өө тийм үү? Тэг. Хүүх. Хөл би өнийг гэж. Окейко. Энэ мөнгө юм уу те эдгээр нь? Одоо тэгж талаас нь очиж гурлаас нь. Яг номхон юм дөө. Яасан? Одоо гурлаас нь очиж. Аа. Би дошгон дошгон адуу байсан бол тап гэж болсон шүү дээ. Өө зөөлөн юм байна минь наз. Ингээл. Яадаг юм бэ? За нүглөө болгон цэвэрлждэг юм дөө би. Хөөрхөн. Өсөн нас цагаарсан биш үү? Өс их юм боддог. Хангаа гэж бодд юм уу? Манай ингээд хангаа гэж хүүхд байдیں۔ Өө чи мэдээч нэг зүү дандаа таардаг. Өндөр нэг шар залуу байдаг штэ. Тэр хангаа гэдэг шүү тийм штэ. Хүүе битэр бүр тийм битэр 10 жилийн нэг ангисэн штэ. Бүр нэг ширээн цодог заяа. Чи юу ам Аа. Мэдэн штэ жалаа гэдгийг нь бол мэднэ. хоёул нөхчих. Үу юу ч таах. Ах сте гинт овшигдгүй байсан тий. Баруун тийшээгээ татаач. Аа. Чиглэлээд ам би тань. Чи дөрөв үлтэй юм дээр суучид намайг үүсч яваа. Намайг Ахаа арга шок шодог гэдэг. намайг үүдэх гэдэг юм яа. Юу гэдэг гэж. Бит хоёр 7 хоног болго ирчихлээ. Жохон гониглахаараа ирж байгаа. 7 хоногтой. 7 хоногтой бат нэг ирээ. Би чогшоолаа. Эндээс яг жоохон аваад харин гоё гардаг шиг. Тийм үү. За. Ерөөсө хөтлүүлээгүй юм шиг үү? Найз маань юм Starlink-тэй юм байна. Тэгээ найз маань хөдөө влогтоо явлаа гэж хэлээд сүлжээгүй газар байсан юм аа гэж тань руу бичихгүй байвал зүгээр л тань руу бичих хүсээгүй гэсэн үг шүү. Нэрнгээсээ би өгч болох юм уу? Болно. За за. Яна хиндэн гэх юм бэ? Хоо. Энэ хоёр амар үлэн юм байна. Ямар байна? Калоргүй байгааз. Таргалуулахгүй. Тарлахгүй. Энд таргалуулна. Алж штт. Би юудаг. Ямар нот байд юм. Аа! Чи яаж ийна? Надад нөлөмчлээ. Гоё хослолтой. Дууссан. Аа, би уусаад снак идэ гэж. Өс согтохгүй мó өдөр. Би тэгтэн согтон өгчээсэн л да. Согтолт нь өгчээсэн. Бит хоёр сошиалар загнуулах үү дээ. Тийм байхгүй сте. Калоргүй дээр. Йоо. Ямар амар юм бэ би айж сүлтээ. Агсан давхад ээ. Мөрөгчгүй далив чи өөрөөсөө waaгүй юм шүү дээ. За нэш мэт. Нийтдээ бүр энэ шимэнгийн бичсэн гоё гэж боддог. Гоё юм. Янзаар гэж боддог. Ингээд Гөө шургаж. тий дээр Дээгүүр даваа. наа. Би энэгээр давчнаа. За даа. Цаашаа. Явал та. Цаашаа. Хүү яа? Ээжээ. Ой. Чи дадлаа ингээд цаад. Бай. За дэшлээ. Гар өмнөд. Наадал чи найз болчихж байлаа. Чи чи надлаа дагуулаад. Нэш нэш нэш. Нэш. Нэш руу хаа. Нэш. Нэш. Хэрэгцтэй юм бэ? Нэш. Нэш. За би энэ нэр өглөө энэндээ урган дотор дээл гэж хэлсэн. Дүү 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 дүү. Зүү зүү. Ой, энэ энэ хараа. Энийг хөхт юм биш. Ямар хөөрхий. Зүү зүү. Ачаа ачаа энэ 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 жижигхэн шиг. Зүү зүү нэш. Энийхээ Манайх аль нэ? хөрхөд энэ нэрээ бүр сүүл нь ингэж байна шүү дээ. Ямар вэ? Өрөвдөлтэй. Ихгүй тэгээ хөрх юм яа. Наатах нэг нэг шин дарагдчих. Манай энэ сүг сүг одоо хөх ээжиг яаж юм? Бид нэр амар хөвчтэй хөхдөг бах те. Тий. Дорн Хүчи болооч. Энэ яасан энэ айгу өвч юу ч хамаагүй иддэг юм байна. Хүчи бол доо. Найзаа бол. Хамаг Бараг хэрэлдээд авна. Хэлээр нэ. Энэ гэхдээ үнэхээр гоё юутай нэ зохион байгуул зохион байгуулалт. Зохион байгуул сайтай юм те. Зохион байгуулалт тэгэхээр сайн. Morning Star-ын тоглолтоос л ярина шүү те. Ибэл нь ургасан мэт хөрхөн. Би чам эднэрийг хөөж үзүүлэх үү? Зөө. Зөө. За одоогүй. Хизээ том болно да энэ хүүхд. Бол нөө юугаа бичих юм бэ? Юу юм хөө? Яг нэрээрээ. Яг наа нэрээрээ. Анх хоёр дахь. Тэр нь саар тавчих уу? Яаж юм тийм уусах гэж байгаа юм шиг юм. Ташмас. Маргаашнаас. Маргаашнаас чинь турах юм уу? Энэ ямар гоё юм бэ? Нэг юм дежавю болоод байгаа санагдах юм. Дээр байдаг гэсэн юм. Маслан дээр ингэ тавьж иддэг байсан тийм. Автоматар орчлоо. Юу вэ гэж боддоос би энд ирж байгаагүй те. Инхэн залбин те. Айрт орсон чинь автоматар Wi-Fi-г орчмоор. Чи нэр оруулсан юм бэ? За за. Хурдан ч тий. Дараа ихтэй одоо нэг жишээ нь энэ миний зориулсан чинь амар юм идэлгээтэй мөртлөө ганган байгаа. Юун зориулсан? Гайхуулаа. Юу? Миний сүүний сав. Аа, ер нь бол тийм байхгүй. Энэ хараа. Би өстэй амар дуртай. Чи нэг сэрэдэл сэрэд. За өрөм өрөмтэй жоо холчихгүй. Жохон зэрэдэл. Жохон сэрэдэл. Нэр баярлалаа. Ямар гоё юм бэ? Юмнуудаа Ингээ дундаасаа ингээ идчихнэ. Ах ах. Зүгээрээ Гоё юм. За ингээл ингээл би чинь ганцаар ингээл байж. Сая сая доош явчихгүй. Энд чинь харин аим гоё ингээд ганцаараа бүр амар амч. Чамд ярах ямар ч аим шиг байхгүй юм тий. А битэр зүг чинь аим шиг мэрж үзье. А тэр чинь нөө төгжрлөө. Аим шигт явдлаа. Төгжрлөө. Төгжрлөө аим шиг. Боржуур. Борчор бүр аим. би Сидней нэг л удаа амьдралд очижсэн. Шүд өвдөөс шүдний Юу мөнгө авахгүй. Наргл би юу. Мөнгө авахгүй тэгээ Монгол юм чи Сиднейд шүд гэртээ амьдралтай. Тэгээ дараагаа ахуулах гээд тэгэхэд яа 25 байсан юм байна. Ахуулсан. 25-ны агсаараа гэрт тохиосон шүү дээ. Гадаад ер нь тэр шүд тал дээр аим үнэтэй юм шиг тий. Америкт тэр явж байгаа Шүднүүд хүмүүс хоёр даатгал байхгүй. Монгол Би чинь 3 араа ахуулах чинь 1800 ахуулсан шүү дээ. Эмнэлэгт үү? Хоёрын шинэ контент зориулсан юм авсан. Ширээ өөрөө. Хүрээцсэн гэсэн чинь энэ камерыг чи яаж ирвэл? Аа за. Нэр мөрөө бичдэг юм. Нэр мөрөө бичээ. Тэг ингээ би ганцаараа л ирлэх юм уу те? Та бүхэндээ харуулъя үзэгчтэй. Би өөр юмсан сонирхолтой боллоо. Хин үцээ? Миний үцээ. За чаа. За. Та бүхэндээ Хэдүүлээ 3 сая өрнө одоо ингээ нэг баг заяа. Бит хоёр яг нэг хоёлаа хамтаа бичлэг хийж байгаа гэсэн чи бит хоёрын нэг тал болчих жоох байхгүй. Тэр чи инээсэн. Чи бит хоёрыг гоё бас. Яа, камер яаж ирэх юм бэ? Энэ юу юм? Энэ ингээд нөгөө нэг Аа, юу. коррекцийн хүч мөн. Модны наан суу юм шүү. Тэгээ бид гурав ингээ нэг Мод. баг гэж хол. Ийм хол харуулж байна. Камерыг яаж ойртолтیں۔ Үе. Энэс л ойртгоо. Гал галын дараа чон мөн шууд өргөн. Ээжээ байлаа баяа өстө нэрээ байлаа байлаа тий. Манайхаас дахиад чон хулгаалахгүй гэж. Бидэнтэй цаг байгаарэ. Та бүхэндээ энэ хоньнууд юу ч хийгээд байна тий. За энд ингээд манай портер байна. Аа, портерны маань хажууд юм байна. Бас ийм юм байна. Энд ийм юм байна. Юу ч юм тэхөө гэж. За ингээд сайхан гэрлээ тусалж. Туслах уу? Дөрвөн булан нийлүүлээд Шуруулт юм болов? Үгүй хальтан юм. Аа, за, за, за. Энэ ер нь бол нийт хэмжээгээр амар том болсон юм. За соёлог бол Өө, чи хоёр юм уу? хоёр юм шиг. За, миний айзын сандалнаас бол зүгээр чанар үнэртэж байна. Хэмтлийн ахгүй тий. Хано. Та нар ингэж болдог шүү дээ. Далаа ороод ирсэн дөө маань чимэг байна уу гэж тэгдэг шүү дээ. Одоо хоёлаа надаа нэг тийм хөхтэй бол. Эко, Эмили ороод ирсэн дугаар юу мэр чи тий. Аа, энийг холдуулсан юм шиг нэ за. Төмлөө хин шат битсэнгүй. Тий 10 цаг 48 минут болж байгаа. Ямар ч чад алга. Би тэгээ найзаагаа өрөвдөөд өнөөдөр дагаж ирсэн. Зочоо заа. Харин нэг болон сүзгнэлэн. Чи өөр ингэж сууж исэн. Шүний тал юм ааш. Нөгөө ТV8 дээр нөгөө энэ октод биеийн үнэлж байгаа баригдчихэ гэд нэг мэдээ гардаг байсан шүү дээ. Йоо. Аараа. Аар аар. Най. 4 11. Гүнжин юугээр юм уугаар юм уу? Юу ч юм юугаар юм уугаар юм уу? Вигээр юм уу юугаар юм уу? Тэгээд 2 4 7 Tell me something boy. Таны багц free гинэ. Өвцсөн үү чинээсээ? Окей. Тэг өвтнөө өвтчил тараас тэг ингэж удаан харуул. Яа энэ хөөхнийг нэрээ яа та. I'm falling. And all the good times I found myself longing for change. And all the bad times I feel myself. I'm off the deep end. What's your sudden? Ногоо нэг авъя. Яа. Энэ яг ямар ч юм бэ? Битүү хөөсөлчлээ шүү. Тэгээс үү? Таа ингэж хэлсэн шүү. Яаж юм? Аа, хажуултаа дөө. Зүгээрээ одоо тэгээ орчих. Төгс гоё юм чи. Хоёлаа жоохон жоохон урагшлах уу? Гал руугаа. Мөрийг ингэж өөргөө гэдэг хүмүүс ярьдаг шүү. Хоёулаа тийм шиг тэгдээс хийж Тий, гой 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 шүү. Гой харагдчихсан шүү жигнэс. Би энэ залуу крашлсан энэ киноны дараа. Тэгсэн чинь нөгөө хинтээ суусан байл шүү дээ энэ чинь. Жижи хайдтай суудсан байл шүү дээ. Жижи чинь заянгаас салаад за юм. Юу ч дууддیں۔ За. Зоцглоо. Оо, ингээд амар хурдан болчтой юм байна. За миний хата юм төхөж байна. За байж 10 минут хэрэгтэй. Би хотын зүүн хэсэгт байна. Дахиад байна уу? Байхгүй. Уучлаарай Жек. Бид цаг 40 минутын байдалтай. Тийм үү тий. Үнэн үү? Одоо уйл нэг. Ойлаа нэг тулгаадах юм даа. А зөвхөн чийл орон заяа. Царайгаа оруулаарай. Аха. 1 2 3 Ямар хоол юм бэ? Энийг нэг эргүүлтэй нэ за. Ингээд дурлж байгаа юм да. А эндээс чи их анхаар ингээд ицсэн. Чи сэртэй одоо одоо яг чигтээс сэрж байгаа юм шиг. За донтараа. Ураараа. Донтчаар. Сэрээр. Яа дахиад сэрээ. Хаа юу тийч. Яа зэрэг юм. Өглөөний мэнд хүнжээ. Сайхан амарсан уу? Сайхан амтлаа. Тэгэхээр жоохон туу. Юу. Хөө ихтэй байгаа хэрэгтэй. Агарттай ямар. Байж цаашаа иртээ. Амьдрал хэвлэл. Өчигдрийн нөгөө нэг бит хоёрыг тасчаасан найзын ээж аав нь энд амьдард юм байлаа. Найз эндээ ганцаараа ондог гэсэн. Тэгээ бит хоёр болохоор ингээ майханд. Онсо өчигдөр авирга киногоо үзэж үзэж жагаад би бодсон. Аа сайн байна. Энэ энэс одоо өөр ичээд байгаа юу? Энээс өөр ичээд юм. Эдгээр нь бүгд онгоно. А энийг ингээд эн чин ялааны хаалт гэж байгаа шүү. Ингэнгүүт ингээд нөгөө бороо орж байхад амар гоё амар холомжтой. Ийм биш тий ямар гоё. Бүтээ юм уу? Энэ бол зүгээр юм цонх шиг юм биш тий. Нөгөө нэг стан гэдэг дууд шин. Цай бэлтцэн гэсэн цайгаа очиж байгаа. Тэгээд хоёрыг өндөө үнээгээс авах хэрэгтэй байсан 6-аас тэгээд сэрээгүй. Тэгээ Би үнээс сэрсэн. саагдсан байлээ. Тэгээд сүүнээ саагдсан. Тэгээд Сүүгээр ингээд цай чанцсан уучихлээ. Битгоор босоо шүдэ уугаад нүрээ уугаад. Багц ажиллаж байгаа. Өгч ажиллах шүдэ уугаа. А манайх чинь хойноод 1300 байна уу? Хөө хонин лөө. Аа. Оо. Оо. Яг гадаад хөр байна. Хотон сая ярьж. Мм. За нэг юм юу хийж гинэ. Иш. А тэгээд яа хоолндоо хийчихээ гэдэг. Ээж нь хоолыг хийгээд би сая юм оруулж ирсэн. Аа за явах яарж гинэ. Яраг үү те? Аа сэрч гинэ. Аа за хоолой идэх те. Тэгээ. Аавта цуг үрээд иргэнэ. Тэгээ тэгээ. Аа, Цаа чи ингээл өглөөс ирээл ажилдаа явчихдаг юм уу? Тэг тий. Хониндоо явдаг уу? Ондоо яв. Өстөө ажилтаа юм а та. Өглөө алга ингээл шинэ өрөмтэй танах. Аа тий. Ямар гоё юм бэ? Зун бол бүр гоё ш. 10 таар шүүгээ зун тогоо тогоо. Чи миний зүгийг авч буун гэсэн яасан? Авч байгаагүй юм. Өөрийгөө л авч. Та авч. Ямар гоё юм чинь нэ. Харин хоол игээд. Наатан махаар хоол гэж юм. Үгүй. Нохоос идэв наатан хоол гэж. Би тэрийг дараа ирэхэд хорхог морхог аа ямар нэг бодог модог те гоё гоё юмнууд өгнө гэсэн. Бодхоор гоё юм те. Дараагийн удаа бид хоёр ирэхдээ юу авчрахаа мэдсэн. Тэ энэ арай энэ бүр ийм биш. Аль? Нэг удаагийн бэлээ олон. Пюн пюн пюн. Чи инкер хөдөлтөө. Пюн. Эний маа. Ингэж барих хэрэгтэй юм шүү дээ, тий. Оо. А а а а а оо. Тэгээд love people, love nature гинэ. Йоо, тэ би энэс яаж буух юм бэ? Джексон цагт. А тэр шүү. Нөгөө нэг хар нүртэй мөн биз дээ. Тэ хар нүртэй. Чи үсттэй. Чи мөн штэ. Яа танихгүй царайлаад байгаа юм. Наашра чи штэ. Доошлолцох. Доош. Ээ чи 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 чи. За за за. Үгүй. Йоо. На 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 на. Э чиний утас байна уу? И хүүхэд үү. И хүүхэд үү. Хөөрхөн. Бүх юм аа. Өөр хүүс өмстэйж байгаа шиг. Үсрээрээ. Үсрээрээ. Болоо юм болов. Нэг хөхлөөрөө хэр Наа чи гэхдээ биш байсан юм болов. мөн штэ. Юу үсттэй. Тийм цадч тийм үү? Үгүй яагаад өглөө вэ? Болчих. За. Өөд. Сүтэг үлдсэн мэдрэмж яваа. Тий. Хайж байгаа юм бол. За яа. Тэр гүсэр хэлчихсэн. За. Хайчтай баг. Нэр мэдүүлэх та. Өрөм загсааж хайлна гэдэг. Будаа гурил зүм тоос тавьж хэлэх юм биш үү? Аль хэрэгслээд амар үнэтэй юм л шүү дээ. Бисаа бүх хэрэгслээдээ авахгүй ч 30 40 сая болсон. Яа. Хүү чи Ану камп гэдэг цамцтай юм шүү дээ. Майхан хараач. Ой, наа чи яасан амар юм бэ те. Би л цогцтой цамцтай болмоор байна. Үгүй. За, ста гоё юм байна. За, хагч хоёр маань бит хоёр тийм гоё сүү тарагнууд өгсөө, шингэн сүү, шин тараг амар гоё юм бэ. Ста гоё айл сайн хүмүүстэй таарлаа. Би бүр Justin Bieber. Би Монгол барьцсан. Оле барьцсан. Агата барьцсан. Оле барьцсан. Би жоо хийлээ нөө. Йоо, юу ч байсан. Чисээ яаж хаа? Чихтэй нэг машин барьдаг дээр. Хянаад ингэж үсээ. Такси завхар машин. Нэг хоёр унгаас штэ. За. Тэр охин нэг яг хөөх ингэж штэ жижиг. Тайзан тэрийг тойз за. Тийм үү? Тэрийг өсгөхөд би байж заяа. За. Бичлэгэн дээрээ тэрийг хараа. Сардлын үргийг Хоёр нэр мэрээ өгөөд за. Элизабет гэж хөгжиж шаардсан юм шүү дээ. Тий. За баяртай. За баярлаа. Баяртай. Унахтаа олчлоо шүү дээ. Харин тэглээ. Гоё. Унгандаа хэрэгс нэрх үү? Миний санал бол Элизабет. Элизабет бол Элия. Гэтэ нэрээ тэгээ өгчээ дөө. Гоё юм. За анхны унах. За баярлалаа.